Ma c'è sta c'è? Алиг нүцгүй аялаа. Шаардлагагүй шалтан гэдгийг нүцгүй хүмүүсийг үзээд байгаа юм шиг байл шин нэг. Хаа сайг үл хүмүүс яриад байлээ. Яг юм бэ? Наадах чинь ямар ч шаардлагагүй хахад шалтлаад гэдэг жүжиг гэсэн штэ. Зүгээр л мөнгөний жүжиг юм шиг байна лээ. Аа тийм үү. Шалтаа өхөн хараагүй удсан болохоор л нүдэ баясгад юм уу гэд. Чимо аль газраас миний ээжийн толгойг хаг цогөх гэж ирсэн амтан? Тэр чинь ямар амттай юм бэ зам? Мачи. Би чамаас дахиад асууя. Чимо аль газраас миний ээжийн толгойг хаг цогөх гэж ирсэн амтан? Чи ямар олон юм асуудаг хар гүлэг вэ? Би чи болтоод байна шүү. Барин та цогс. Би чам албаар байна шүү. Чи ягаад хүн төрлөختнийг ингэтлээ үгүй яднам? Та нар хөөе. Ээж мод гэж бидэн тийм ээ. Бид ээж модыг мэднэ. Бид шүтдэг юм. Ягаад чи энэ тухай ярьнам? Ярьнам энэ гэсэн юм стач. Хөргийн утц. Тэр ээж модч манай ээж байсан за. Та нар манай ээжийг бөөнөр нь нийлж хагаад хатгар боож алаа өстэй. Мөн гаж дунтангууд Тэрэг чи харин бид мэдсэг sorry. Гэхдээ л чи миний ээжийн толгойг хаг цогсон. Тиймээс чи үхэх ёстой. За тэгээ хурдлаа очтой юм гаж донтой байс та чи албаар удаага шахадрах юм. Буснуулаа очтой чи. Ажлаа дуусгаж дэм хөлгмэн. Аа!